Эхний ээлжинд энэ 2020 оны төсвийн талаар бас ярих зүйтэй байна гэж бодчих. Улаанбаатар хотын төсөв бол нэг 1.3 их найд төгрөгөөр батлагдсан байдаг юм 2020 онд. За сая 2020 оны 11-р сарын 13-ны өдөр нийслэлийн эрдэм төлөөлөгчдийн хурал суралцаж төсвийн орлого тасарсан учраас төсвөлтөд тодтгол хийсэн. Тэгээд ойролцоогоор 1 их найд төгрөг төвлөрөх байснаас 345 тэрбум төгрөг буюу 34% төсвийн орлого эхний 10 сарын байдлаар тасарсан байгаамаа. Ер нь жилд нэг ойролцоогоор нэг 250 орчим одоо 4.1 нь буюу нэг 250-аас 300 орчим тэрбум төгрөгөөр хөрөнгө оруулалт хийдэг байсан юм байлээ. Сүүлийн одоо 3 жилийн дунджийг авч харахад ирэх 21 онд бол бие бол манай бүлэг ямар байр суурийг илэрхийлж байгаа гэхээр зэрэг илүү энэ аж ахуйн нэгжүүд ялангуяа Улаанбаатар хотын нийт үйл ажиллагааны 70% нь бол үйлчлэгээ байдаг. За аж ахуйн нэгжүүд бол энэ коронавирусын одоо цар тахлын улмаас болоод одоо бүгд одоо ингээд зогсолтод орсон байна. Тэгээд олон жил бэлтгэгдсэн энэ одоо ажилтан албан хаагчтай алдах аюул, за дээрэс нь төрийн төлбөр, дээрэс нь зээл зинхүү энэ тоолор бүгд тэгээ гүгээд байгаа. Тэгэхээр нийслэлийн зүгээс эдгээр асуудлуудыг одоо бодлогоор шийдэж ер нь энэ аж ахуйн нэгжүүдэд дэмжсэн ажлын байрыг бий болгосон. Аль болохоор хурдан энэ цалин мөнгө болдог энэ төсвийг л батлах ёстой гэсэн байр суурийг илэрхийлж байгаа. Энэ сургууль цэцэрлэг замагдгүй янз янзын энэ барилга байшин болдог энэ хөрөнгө оруулалтуудаа бол нэг жил төвчээд жоохон хойш нь тавьчихсаа гэсэн ийм байр суурьтай байгаа. Ковидын үед бол энэ эрүүл мэндийн чиглэлийн үйл ажиллагаа явуулдаг аж ахуйн нэгжүүд хамгийн түрүүнд одоо дэмж хэрэгтэй байгаа. Хоёрдогт хүнсний чиглэлийн үйл ажиллагаа явуулдаг дотоодын одоо баялаг бүтээгчдэд бид нар дэмж хэрэгтэй гэсэн ийм байр суурьтай байна.